Талбай байна гэдэг үгүй. Лего эзтэй гэсэн. Лего эзтэй тийм. Манай охины ангийн энэ хоёр Дорнод аймгийн Чойбалсан, Маршал Чойбалсангийн төрсөн нутаг Чойбалсан суманд 10 жилээ тохисон. Одоо 30 жилийнхаа ойд явж байгаа. Хоёр охиндоо аян зам нь өлзийтэй байж баяр наадмаа сайхан тэмдэглэж их юм үзээд ирээрэй гэж ерөөе. За. Тэгээ явах гэж байна. Манай эх бүр өглөө бүр 6 цагаас эхлээд цуглараад ирсэн шүү дээ. Машин ой тавьсан юм та. Гоё яваад аялаад ирээрэй. Амжилт хүсье. Ай. Доргиож байгаад ирээрэй. За баяртай. Намайг одоо бүр арай л хэтэрхий бодчихжээ. Гоё наа гоё. Тийм үү, би одоо тасахгүй. Гоё харагдаж байна. Тийм үү, тасдаггүй. Аягүй их юмтай явж байгаа шүү дээ яана. За. За явлаа. Манай ангийнхан ингээд талбай дээр хүлээж байгаа. Хүш одоо энэ пүүзээ өмсгөж тэ. За тэгээ сэтгэл аймар догдолсон заа. Манайхан би бүр шөнө 1 минут ч унтсангүй. Манай ангийнхан бүр 6 цагт ингээд уулзсан заяа гадаа ингээд бүгдээр явж байгаа байхгүй. Аа ангийнхныгаа бодод ерөөс унтаж чадсангүй. <laughs> За ингээд эхний ээлжинд ингээд болохоор хэцтэй гэж бодож байна. За одоо ингээд Сүхбаатарын талбай руу хөдлөлөө. Маш догдолж байна. Одоо Дорнодоос манай Наранхүү багш маань ирсэн. Бид нар ч одоо Наранхүү багшийнхаа анхных нь шавь тий. Одоо тийм үеийн юм шиг бид нараас нэг хэд л одоо тий. Тэгээ манай 10 жилийн ангийнхан ч бүр наки наги маги гэл тий. Үеийн юм шиг ярьдаг заяа бүр тийм. Бид нарээс чинь 8 ах том байгаа шүү дээ. Хаана уулзсан? Дорнодын аль төвд уулзсан? Юунд Өөлөнхийн гишүүн дээр. Оюунтлага анги дээр Баатар ирсэн байсан. Аялаад явсан хүмүүс бүгд ирээд уулзцгаана шүү гэл үлдцгээсэн ш тэр хоёр маань. За нэг иймэрхүү байна. За одоо ингээд Сүхбаатарын талбай дээр ирж байна. Одоо хэдүүлээ манай ангийнхныг олноо тий. Биш манай ангийнхан харагдаж байна энэ чинь. Хөөе хаана зогсож байна гэж. Лент мэт зүсэн биш үү дээ гэ. Биш энэ хөшөөний төд. Аа за. Аа тэнд тэр зогсоож явах шиг байна. Хөшөөний яг өөдөөс хараад. Арга шиг харчихлаа. За. За. Я. Урт сайхан салаа харах үстэй. Салаа харах ингэж зэгтэй. За. Үүе за сайн уу? Ямар гоё юм бэ. Одоо ирсэнтэй баярлалаа. Одоо юм минь. Явж байна. За багш минь. За. Үүе за одоо За. За сайн уу? За сайн явж ирсэн үү? Сайн явж ирлээ. Сайн уу? За сайн явж ирлээ. Хүүшээ. Эс манайхан бүр зураг мураг аваад ихэдсэн биз дээ. За хүүшээ. За ингээ бүгдийг уучлаарай ямар бичлэг. За бичлэг явж байгаа штэ. За сайн уу? За. Оо юусаа. Ингэж оройтчлаа. Сайн уу, сайн явж. Ямар дуусгүй мэ. Ямар их. Яа за. За. Ээ яна багшаасаа бэлэг авлаа штэ. За баярлалаа. Сайхан байна лээ. Одоо 30 жилийн дараа л ангийнхаа хүүхдүүдтэйгээ уулзахад үнэхээр гоё байна. Хайдас хойш ер нь 10 дугаар ангийн нь хүүхд төгсөөгүй. Тэгээ анхны хөвгөөс сүүлийнх. Үу тийм шүү дээ. Ямар гоё юм тий. За та нартаа шавь нартаа баярлалаа. Багш хүн гэдэг чинь шавиараа л бахархах ш. Нар шиг гийж. За сэтгэл нь одоо сүү шиг цагаан байгаарэ. Манай ангиас төрсэн ганц бүжигчин. Бүжигдэг хүн байгаа. Одоо 30 жилийнхээ ойд одоо ирэх гээд их догдлолоо. За баярлалаа. За баярлалаа. Энэ манай энэ найз нэг аваад. Хоёулаа өнцөг нь ингээ тий. Амар алхахаар авах шүү дээ. Бүгд манай. За миний найз Дорнодоос ярьж ирсэн байгаа. Тэгээ сэтгэл юу байна? Үеийнхэн найзуудтай хөгжилтэй их л гоё. Хаашаа юм бэ? Дундаа орно гэ хэрэгтэй байгаа юм уу? Хаашаа юм бэ? Би хаашаа орох юм? Би та хоёрыг Түрүүн чи завгүй байлаа. За орё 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 орё. Кино шүү, киноны хүн шүү, киноны хүн шүү. Үгүй чи хэн рүү харъя гэсэн сая? Анхны хайр харъя маръя, анхны хайр мэр гинэ. Одоо бол хагацсан найзаа. Хэн ч хийж бол ажиллаад амьдраад сайн явж ирлээ. За манай Дорнодоос ирсэн. Өө чи бүр урагш явах юм уу? Харин амжихгүй болсон. Сайхан байна. Ёстой гоё юм. Тэгэхээр хамгийн дээгүү охин тийш. Тэр чи орой бүр тайчин бүжигдэн энэ чи бүр алдан манай заяа чи. За сэтгэл сайхан л шүү дээ. Уулзаад хэдэн жил болсон бэ? 10 жил бол. 10 жилийн дараа. Хүүшээ би ор ор ор. За за орлоо шүү. Гоё байна. Уулзах хүмүүстэй уулзах. За. За ороод агаарай ор хүмүүс. Зуун тавг аймар алдартай охидууд байлаа. Чи ч алдартай байсан байхгүй ялцчгүй. Үгүй аягүй зөөрөө алдартай охидууд шүү заа. Өнөөдөр ангийнхантайгаа 30 жилийн байгаагаар уулзч байгаадаа маш их баяртай байна. Үнэхээр их хайр дүүрэн сайхан өдөр байна. Охид хөвгүүдтэй уулзаад үнэхээр сайхан байна. Баярын мэнд. Юу гэж хэлэх чилээ? Бүр ирэхгүй байхаар байсныг энэ хүн намайг ирүүлсэн байгаа. Аягүй аймар. Солонгосоос. Манай нөгөө шинэ жилийн баяр болоод тэгсэн чинь шинэ жилээр ирээч гэсэн чинь ирэхгүйсэн аахгүй. Тэгэхээр чи 30 жилээр ирэхгүй бол би чамайг гэсэн баригдуулаад чамаагүй те ачуулаад чамаагүй авчирна шүү гэсэн чи хүрээд ирсэн. Йоо аймар гоё юм аа. Чамайг солонгосын хэл би аягүй л ирэхгүй шүү. Ирэхгүй шүү. Тэгээд энийг ирээл ингээл ирээл те. Тэгээд л ирчихэж байгаа байхгүй. Энэ жилээсээ л яг 30 жилээрээ үгүй 3 5 л уулзч байна. Төмөр замын 5. Нөгөө жижүүр 10 жил ингээ хамт явсан. За тэгээд би эдээс ингээ зодуулаад уйлангуут манай энэ Сувдаа Хөвсгөд Туяцэг хоёр миний хамгаар шууд өмөрөөл манай ингээ хүүхдийг зүгээр Ангийнхны бандрыг шууд цохион унагаачихна. Ухаан алдтар унагаадаг зохион байсан шүү дээ бүр. Тэ тэ. Өшөө шалны мод модоор цохион унагаачихна заяа. Айгу эрхтээлэг зантай ч юм уу тиймэрхүү хүүхэд Бандрыг байсан. мод цохиол. Аа манай хоёр дээр ирж штэ. За. Энэ хараа баяр. Камера арчуулъя. Анхаа. Яа ороо ирж байгаа. Сайн байна уу? Энэ дарсан. Арай л уртасаад байна. Хүн нэр танд байгаа шүү дээ. Одоо би эднээс говцоо авчих. Чи 8 гэж ирж байгаа. Аль технологийн энэхүү чадваржуулах, хойд зүүнний дээр арга зүйлээр чанартай шинэ сургуулийн дижитал ухааны тавилан хэмжээнд цэвэр бүсний шинэ өндөр хөрш буюу гол зорилго болно. Монголчууд. Аа, сайн юу байна? За яашаа миний өгшөө. Ангар Амбатар явж байна. Явж байна. За гоё орж өгнө шүү. Гоё норогоо зөрчиж байгаа юм. Тэр гураа. Ингээд хүмүүс яасан чи бол 30 болоод. За найз нэг зарч. За авлаа шүү. Аймар гоё. Тэр нөө. Баггүй чи. За 1 2 3. За. За. Ирлээ! 20, 21, 22, 23. 14 тоглолт болж байна. Одоо яах вэ, мөнгө наа явж энэ да. Яа, за ингээ өрөөндөө ороод ирлээ. Би бол энэ чинь юм гоё байна. Уух юм байгаа юу багшаа? Тэнэгтэй тийм бас яг тэнэгцдэг хэвээрээ. Зарим нь бараг 30 хэдэн жил уулзаагүй хүнтэй уулзаж штэ. 3 4 хүн байна. Урчин бас нойр хүрэхгүй бараг 2 цаг бараг <laughs> унтсан штэ. Айгүй гоё байсан. Өшөө хүчээр унтсан болохоос бараг нойр хүрэхгүй байсан юм догдолоод байгаа юм хайш тэгээд штэ. Дарантаймгийн Чойбалсан сумаас 700 км. Яг гэдэг газараас ирсэн. Бүр хөдөөнөөс ирсэн. Тэгээд ангийнхандаа болон багш нартаа бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Нэр хэлэх юм уу? Хэлнэ шүү дээ. Цааш. Хэлэх ёстой юм уу? Ангийнхандаа 30 жилийн мэнд хүргэе. Хайртай шүү. Гоё болж байна. Зоноо айгүй юм ярьж шүү. Хүүхэд насандаа очсон юм шиг мэдрэмж бүгдэнд нь байгаа байх. Жижигнүүдийн багаас мэнд хүргэе. Ура! Мэнд хүргэе. 130 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд гоё яана сэтгэл гаргаад ирсэн найзуудтайгаа хараад одоо баярлалаа л. Тэгээ манай зарим найзууд айгүй гоё байсан шүү дээ. Зарим нь ирж чадахгүй гэж хэлсэн. Тэгээд над руу бичээдсэн байхгүй. Чи бүр тэр холоос ирэх гэж байхад одоо би эндээс очихгүй байх гэхээр арай л муухай юм аа гэд. Тэгээ Төвөөг тэгсэн тий. Тэр чи Төвөгөө бас ирж чадахгүй гэдэг жисэн байхгүй. Тэгсэн чи ингээд хүрээд ирж байгаа байхгүй тий. Ирсэн. Ирсэн чинь онсон бай. Сайн сайхан мөнгө хүсье да. Аа тэгээ бүгдэнд нь хайртай шүү. Сайхан баярлаарай. Дурсамж дүүрэн сайхан өнгөрөцгөөе хэдүүлээ. Одоогүй мартчихна. Админууд юунууд бүгдийг холбож өгсөн. Тэгээд бүгдэнд нь баяр хүргэе дээ. Багш нар маань байж байна. Аа заасан багш нар маань байна. Ангийнхан маань гурван бүлэг өрөөд ирсэн чинь сайхан байна. Гэтэ ганц юм хэлэхэд гэ. Багш хүний алдар гавьяаг магтан дуулсан, багш хүний авьяас чадварыг магтан дуулсан олон сайхан шүлэг яруу найраг байдаг. Тэр дундаа багшдаа хурмаа өвлөгнөөс нь адис 91 оноос өнөөдөр хүртэл багшилж байна. Тэгээ манай анхны шавь нар, тэгээ анхны төгсөгчд нар миний бол энэ ангиас өөр энэ анги төгсөөгүй байгаа. Ингээ бүгдэнд нь эрүүл энх газараа сайн сайхан хүсэн ерөөе. Тэгээ та нар бүгд ажилдаа, орлоготой, амьдралтай өнөр өтгөн явж бол багш бидний одоо ганц хүсч хүлээж байгаа юм дэл байдаг шүү. Ингээ бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа. 30 жилийн ойн уулзалтандаа хүрэлцэн ирсэн шавь нар багш нартаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Багш хүн юугаараа бахархдаг вэ гэвэл ерөөсөө л шавь нараараа л бахархдаг. Гэртээ очиод хүүхдүүдэд чимээгүй бай гээд ангид ирэхээрээ нөгөө хэдийнхээ дуунд орохоороо л тэгэл аз жаргалтай байдаг. За тэгээ та бүхэндээ 30 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Бүх хүүхдүүд 86 онд анх нэгдүгээр ангид аваад их хөөрхөн тийм манай сургууль чинь их сайхан сургууль штэ. Чойбалсан сумын 8 жилийн сургууль гэдэг бол тэгээ сүүлдээ 10 жил болсон. Хүүхдүүд маань сайхан байна. Ажил амьдрал нь тэгшэрсэн. Харахад нэг сайхан тог сууж байгаа. Цэл залуухан одоо ид өсдөг насан дээрээ явж гин шүү. Дорнод аймгийн Чойбалсан сумдаа 32 жил багшилсан. Би одоо 9 анги төгсгөсөн. Хүүхдүүдээрээ бахархаж байна. Одоо бүр жавхаалаг байна, тий өнгөтэй гоё байна. Эрүүл энхтэй аз жаргал. Одоо бүх хамгийн сайн сайхныг хүсье. Хэрэгэлсэн ажилдаа идэв санаачилтай ажиллаж аймаг орон нутгийнхаа хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулсан тул Дорнод аймгийн тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнаваа. Дорнод аймгийн засаг дарга ёл гэсэн байна. За энэ бол одоо Иваны оргилмаа гэж. За дараагийн хүн бол Төмөрбаатарын Хөвсгөл далай. Дашравдангийн Ганболд. За сайн байна уу? Нийт Дорнод аймгийн Чойбалсан сумын 96 оны төгсөгчдөд энэ өдрийн баярын мэнд хүргэе. Хэлэх үг олдохгүй байна нэр. Үнэхээр гоё байна бүгдээрээ цуглаад. Тэргүүний ажилтны тэмдгээр шагнаж үнэмлэх болов. Дорж Намжмын Алтан сувд Дугарын Өлзий сүрэн. За бүгд ширээ ширээнд хундагануудаа дүүрүүлээд барьчих. За хундагандаа хийсэн бол бүгдээрээ хундагаа бариад зогсчээ. За өнөөдөр ингээд Хорлоогийн Чойбалсангийн төрсөн нутгийн. 10 жилийн хүүхдүүдийн 30 жилийн ойн баяр болж байна. Ингээд ойн баярын мэнд хүргээд нээлтийн ажиллагаа эхэлснийг мэдэгдье. За бүгд баяр шүү. За баярын мэнд тулгаж дууссан уу? Шагналаа өгмөр байна. Тэмдэг Чойбалсангийнхаа 130 тэмдэг авчирсан юм аа, та нартаа бэлэг болгож Мөхцөл битэрийн зүгээс. Монгол улсын төр нийгмийн нэр зүтгэлтэн улсын хошой баатар маршал Хорлоогийн Чойбалсангийн мэндэлсний 130 жилийн айн тэмдэг. Нийгмийн идэвхтэй тийм сайхан залуу байгаа. За манай ерөнхий зохион байгуулагч Урантуяа таны урьж байна. Олон жил болоод анги хамт олонтойгоо ингээд 30 жилээ хийж байгаад нь туйлын их талархалтай байна. Бүх 96 оны төгсөгчдөө 130 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Үргэлж тусалж дэмжиж явдаг найздаа маш их баярлалаа. Баярлалаа шүү. Тийм учраас нэг өчүүхэн зүйлийг. Ангийнхандаа хайртай найзууддаа та нартаа бүгдд нь маш их баярлалаа. Тэгээ зорин ирсэн. Тэгээд би бүр ингээд яг ингэх гээд л байсан юм шиг те. Ингээд та хэдийн өмнө ингээд уйлах гал ингээд баярлах гал ингээд тогтолохгүй л байсан юм шиг те. Бүр ингээд ажилд ингээд чөлөө өгөхгүй байсан ч гэсэн би ингээд бүр цаанаасаа ингээд бүр ингээд яадаг лээ одоо нөгөө хамаг те одоо бүр худлаа мудлаа ярих шахчээж бичүүлээ авчиж ирсэн байхгүй юу. Тэгээ одоо би хамгийн холоос би ирсэн биш үү би одоо 8000 км зулж ирсэн шүү дээ. Дахиад нэг юм тий. Тийм. Ингэж жаад авчиж болно заа. Хэдэн юу яхаа вэ? Тэрийг найз нь юу яах вэ? Бүгдээрээ хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Би ингээд аймар ийм онцгой газ ингээд хүүхэд байхдаа ангийн дарга хийж байсан. Тэгээ манай ангийн охин бүр надад зориулаад энэ галстукыг өөрөө оёж авчирч өгсөн байгаа. Оргилмаадаа маш их баярлалаа. Би ангийн дарга байсан юм аа. Ангийн дарга 10 жил хийж лээ. За ярианы бичихгүй ч битгий саруу байна. Ер нь тэгээ та нар жоохон чимээгүй байж л дээ. Би бас жоохон юм яримаар шүү. Наргуу багш маань одоо бид үлгэр дуурайл болоод одоо гар яах юм. Амьсгаагаа дүүчлээ. Би та нарын амьсгаагаа зөв авах гээд байгаа шүү. За хараад хараад яг. Цаашаа. Эргээд хүүхэд насандаа очсон яг саяхан юм шиг л санагдаж байна. Гоё нөө сайхан байна. Сэтгэл догдлуулсан мөчүүд байлаа гэж лээ. Тэгээ өнөөдөр зохион байгуулсан 30 жилийн ой маань маш сайхан болж байна. Өнөөдөр уулзаагүй хараагүй хүмүүстэйгээ тааралдаад маш сэтгэл маш өндөр байна. Баярлалаа. Өнөөдөр ёстой их гоё өдөр байна. Гоё сайхан агаартай байна тий. Харсан хараагүй нь хоёр багштайгаа өдрийг бараг үеийнхэнийх болсон юм шүү. Би зовж чадах уу? Зүгээр. Лавхаа юу явахд болохгүй байна. Ингэнгүүтээ нөгөө гарнууд нь ингээд явчихл та. Хүүхдүүд ерөөсөө яг инээмсэглэж байгаа, ярьж байгаа хүн чинь хэдий одоо ингээд олон жил болж байгаа ч гэсэн тий хүний төрх гэдэг бол яг л байд. Гутгал дуулна ш хооронд нь. Тэгээ анги манги ч. Тэгээ одоо тэр бас жаахан насных л байх л даа тий. Гэхдээ сайхан байна. Залуужиж байна. Намаа айгүй сайхан сэтгэл өндөр байна. Үцэрсэн туйхан гарт мэн Үг холбох аргыг заасан бага ангийн багшаа баярлалаа. Балчирхан би чинь бичиж сурлаа. Аа Бага ангийн багшдаа би хайртай.. Тэгээ манайхан ч гэсэн аягүй гоё ингээд нам суучихсан байх шүү бас тий. Нам суучихсан шал ондоо болсон байна бас тий. Тэгээ бас манайхан ч бас зарим нь ирж чадахгүй нөгөө ажилтан хүмүүс нь бас цаг чөлөө амралт амархан олдохгүй тий. Хаян багш, Хаян Хэрваа гэд Бадан гарав багш бид гурав чинь нэг одоо нэгдүгээр анги 86 онд авсан байхгүй юу? Гурван анги аваад тий нэг багш маань одоо талийгаач болоод хүү нэнд байж байна. Манай ээж чинь Б бүлэг одоо энэ Хөвсгөл, Гэрэлчим, Гончим гэдэргээд. Тэр чинь гурван анги нийлчихэд байна шүү дээ. Тий, тэг ээж минь яах вэ тэгээд нас өндөр болоод тэгээд өвчний улмаас. Тэгээ бас сая бас ингээ яаж байхдаас хаяа зурсхан орж ирж л байна л да. Тий, сэтгэл.